мөрөөдөл бидэх мөч ойртож мөнгөн шинөөр шинон айсвь бодор бодор заснаар буурал дэлхийн хучигдж болор шилэн жүнзэнд ориглон дарсан нөргөлсөн баяр баярын дээд шинэ жил ирлээ. Бодрох засан гоёлтой орчлонгийн гоо үлрэлт бомон оддыг шаргуулах тэнгэрийн мөнгөн заадаснаас болор эрдний чимэгтэй сүлд ногоо модноос баярын жохой дүүрэн шинэ жил ирлээ. Дарахны бүсгүй чүүд 2018 үнчилж амхаг квадраса